Зорчигч тээврийн нэгтлээс бус нь буюу нийтийн тээврийн үйлчилгээний 70%-ийг нуруунд дээр өөрч байгаа 21% хэвшлийн автобус компанийн ийхүү өнөөдөр төр зогсолт хийлээ. Автобус шатхуунгүй үйлчилгээнд гарах ямар ч нөхцөл байхгүй гэсэн тайлбарыг автобус компанийн төлөөлөл хэлж байгаа юм. Ухаалаг систем нэвтрүүлснээс хойш ажилчид цалингаа авч чадахгүй 2 сар болж байгаа. Автобус компанийн хаалгаа барихад хүрлээ гэсэн тайлбарыг өглөө. Үүний учир нь өмнө олдог байсан шигээ орлого олохоо болсон, орлогын хэмжээ 2 дахин багассан гэлээ. 7 сарын 29-өөс 9 сарын 30 хүртэл манайх бол нийтдээ 1 тэрбум 191 сая төгрөгийн орлого хийцэн байж байгаа юм. Үүнээс смарт картаас манай дансаар орж ирсэн санхүүжилтэнд 779 сая төгрөг. 430 хэдэн сая төгрөг нь байхгүй. Тэр нь ямар санх тий 10%. Тэгээд цаанаа өшөө ямар санхүүжилт яаж яваад байгаа нь бидэнд нээлттэй биш байна шүү дээ. Тэгэд ийм байж байгаа юмыг бид нар одоо смарт гэхүү юу гэхүү үгүй. 7 сарын сайд аа, 8 сар аа, 9 сар аа. Хуучин ингээд кондукторт хурааж ясан ордог, одоогийн смарт карта хурааж байгаа ордог бол зөрөвтэй. Нэг хуучин хурааж ясан ордогын нэг 70% нь авч байгаа ах бид нар одоогийн смарт картаар. Хөр 30% алдагдталтай гэсэн үг байна. Смарт карт компаниг ингэж оруулснаа 7 сарын 29-нд санхүүжилтийг өгнөөгээд хот гэрээгээд нийслэлийн тэрэн газар гэрээгээд оруулсан. Тэгээ 2 сарын санхүүжилтийг хийсэнгүү. Түвшээр яваагээ төвшний мөнгийг л өгөөд явуулаад байсан. За нийт орлогын 10% төсөл хэрэгжүүлэгч UB Smart компанийхан аваад за үлдсэн 90% автобус компанийханд эргүүлээ өгөх маягаар энэхүү ажлыг гэрээлсэн байдаг. Гэсэн ч өмнөх саруудын орлогосоо 8-9-р сарын орлого 2 дахин бага байсан гэсэн мэдээлэл өгч байна. Харин нийслэлийн иргэдийг төлөөлөх учиртай нийслэлийн нийтийн тээврийнхэн бидэнд ажил хайна гэж урьдчилан мэдгдээгүй. Маргааш болох нийслэлийн удирдлагын зөвлөлийн хурлаас асуудлаа шийдвэрлэх төлөвлөгөөтэй байгаа гэсэн хариултыг бидэнд өглөө. Да манайд бол манайд албан ёсоор мэдгдсэн юм юу ч байхгүй. Яг үнэн хэлэхэд. Бид бол өглөө гаралтын дээр л мэдсэн. А ер нь бол одоо бид нас сохслоо шүү, барьлаа шүү гэдгийг бол зүгээр албан бусаар бол хэлжээсэн тийм. Албан ёсоор мэдгдсэн байхгүй. Би сая хэллээ шүү дээ. Өөрснөө бол ажил хайл бишээ. Энэ бол одоо санхүүгийн хувьд хүндрэл учраад би зогсолт хийж байгаа мал гэж тайлбарлаж байгаа. За өнөөдөр явж байгаа бол байна. 7 аж ахуй нэ гэж 7 зорчигтээврийн нэгтгэл маань 3 бааз явж байна. АЦР, Монкара, Мэрэлцээ, Сайхан Ирээдүй, Имсэд, Эрдэм Таранс гэсэн. Нийтдээ 430. 9 цагийн байдлаар. Хөөс нь ол хийх явах хэрэгтэй. 909, 1000 тэмдэг хэрэгсэл явах хэрэгтэй. Өнөөгл автобусныхаа ажил хайсан эсхийг мэдхгүй хүүтэнд хүлээж зогссон нийслэлийн иргэд өнөөдрийн гол хохирогч болоод байгаа юм. Жилдээ 3-4 удаа ажил хайж иргэдийг сандрагдаг нийтийн тээврийнхэн асуудал үүсэх бүрт ажил хаяа сурчсан бололтой. Хариуцлагатай салбарт ажилладаг эдгээр хүмүүст үүрэг хариуцлага, иргэдэд бодох чаяхан ч гэсэн сэтгэл дутагдж байгаа гэдгийг иргэдийн зүгээс шүмжилж байгаа юм. Тийм дээ, би бас улаан хор бишээ. Улаан чулууд их наран гас хүүхд сургууль руу зөөдөг. Тэгээ өнөөдөр бас хожигдлоо. Тэгээ энэ автобус ажил хийсээс мэдсэнгүй. Бас үнэхээр хэцүү байна. Ингээд бүгд хүмүүс цаг нартаа уралддаг юм хэцүү цаг үед. Хэцүү өвлөө хөдөлтөл одоо хэцүү нэг хүүхдүүд л одоо сургууль юунаас хоцроод байж байна шүү дээ. Харин одоо яатсан гэдэг юм мэдтгүй ингээд одоо ажил хайлаа маяглаа гэдэг юм. Тэгээ бид нэс ч юм уус арт төмөн шүү дээ. Энэ төсвөр талантж байгаа тэр байгууллага нь одоо бид нүсийг одоо ерөөсө бодохгүй. Тэгээ бид нүс өвлөө дуртай үедээ ажиллаж байхдаа дургүй үедээ ингээд явдаг тийм л агуулцтэй яг үнэнээ хэлэхэд эн чинь үг нь буруу шүү дээ. Ард түмнээ бодох хэрэгтэй шүү дээ. Ядахтаа урьдчилаад хэлсэн бэл бид нар чи бас арга хэмжээ аваад өөрснөө ажиллаа зохицуулж тийм шүү дээ. Гэмгэнтэй хаачаа ч нэгэ дөнгөж цасмас ороод ихтэл бас ард түмэнд хэцүү шүү дээ. Тэгэхээр тэрээ зохицуулж өгөхөл баг гэдээ найз шүү дээ. Байс хийгээд ажил хайдаг нэртэй нийтийн тээврийнхэн асуудлаа шийдвэртлээ. Ажилдаа гарахгүй гэдгээ хатуу мэдэгдэж байна. Нийтийн тээврийн шинжилгээг хэрэгжүүлж байгаа UB Smart компани нийт хичнээн төгрөг өдөрт олсон болоод хэдийг нь өөртөө аваад хэдийг нь автобус компанийнханд өгч байгаа тухай мэдээллээ ил тод тайлгнахыг шаардлаа. Үгүй бол бүхий л орлогыг нь хурааж аваад за 10% биш 40% хүртэлх мөнгийг нь авч гаад байгаа тухай автобус компанийнхан бухимдалтай байгаа юм. Хот иргэддээ үйлчилдэг гол салбарын нэг бол нийтийн тээвэр. Сахил аваа шалд ордог гэгчээр нийтийн тээвэр шинжилгээ хийсэн ч өнөөдөр ажил хайдгаараа айлгсаар байгаа юм. Харин төсөл хэрэгжүүлэгч компани олсон авсан тухай мөнгө төрөний мэдээллийг олон нийтэд ил болох шаардлагатай байгаа юм.